Нэг сая давсан хүн амтай нийслэл Улаанбаатар хот за бөөг нэрсэн за худалдааны төвөд за түүний давсан замын төвчрэл агаарын бохирдол за хөрсний бохирдол тоос жилд зэрэгтэй нийтлэн за хүн амын хэд хэд үлрэлтэй болоод байгаа юм. За тухайлбал нийслэлд 111 за худалдааны төв байдгаас за үүнд 25288 худалдаа эрхлэгчд байдаг гэсэн тоон судалгаа гарсан байна. За үүний 57% буюу за 14340 худалдаа эрхлэгч нь за Нарантуул, Хар хорин, Бөмбөр, за 100 Алибар зэрэг заходад худалдаа үйлдвэрлэл эрхэлдэг байна. За тэгвэл за худалдааны төвүүд нь за хотын төвийн яг гол гудамж, за зам дагуу байрлал гэн авто замын бөөгнөрөл, за замын төвчрлийг эксэх яг томоохон гол шалтгаан болоод байгаа. За тэгвэл Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах ажлын хүрээнд за хотын төвөөс нүүлгэх боломжтой томоохон за худалдааны төвүүд судлан за нүүлгэхт нүүлгэхээр болж за нийслэл Улаанбаатар хотоос захирамж гарган за үйлдвэр технологийн паркинг хуулийг шинчилэн санаачлан 2019 онд баталсан байдаг. За тэгвэл үйлдвэрлэл технологийн паркинг хуулийг хүрээнд хэрэгжиж эхлэх за ямар ямар үйлдвэр паркууд байгуулагдаж эхлэх вэ гэвэл за эрдэнэт үйлдвэрлэл технологийн парк байгуулах ажлын хүрээнд за эсэлцэн хүдрээс катодын зис үйлдвэрлэх төсөл, за зисийн божмол боловсруулах үйлдвэр, багнуур үйлдвэрлэлийн технологийн парк, налайхын барилгын материалын үйлдвэр, за завхан үйлдвэрлэл технологийн парк, за эмээлтийн хөнгөн үйлдвэрийн үйлдвэрлэл, за эрдэнэт хүнс саамо үйлдвэрлэл, дархан үйлдвэрлэл, 100 мод, за ховд үйлдвэрлэл, за баг хангай шил шилэн бүтээгдэхүүн үйлдвэрлэл, технологийн парк, за Эрдэнэт технопарк үйлдвэрлэл технологийн паркийг байгуулахар болсон байгаа. За одоогийн байдлаар эдгээр байгууллагуудаас 7 паркийн үйл ажиллагаа дөнгөж явагдаж эхлэх байгаа юм. Үйлдвэр технологийн парк хэрэгцсэн байдлын тухай хууль батлагдаад яг амжилт төр хэрэгжээд эхлэх юм бол Монгол улс үндсэндээ аж үйлдвэрийн хувьсгал хийгдэнэ. Аж үйлдвэрийн хувьсгал. Монгол улсын эдийн засгийн тэмцээн дотоодын нийт бүтээгдэхт үндсэндээ 2 дахин нэмэгдэнэ. 2 дахин нэмэгдэнэ. Зөвхөн одоогор одоо байгуулах гэхэд ингээд яригдчих байгаа тийм үү төлөвлөж байгаа засгийн газрын төвч нэрэгдэж байгаа одоо хэд хэд цөөхөн эдэн парк байгаа 5-6 парк асууд яригдчих байгаа. Эдгээр их чинь тийм үү 10 их найдын борлуулалтын орлого олдог болноо 10 их найдын. За энэ дэс тийм үү хөл дээр боожод ингээд бясаад ирэх юм бол 2 их найдын төгрөг тийм татвар улсын төсөлд төлөгддөг бол. Өөрөөр хэлбэл төсвийн орлого 2 их найдаар үе татварын орлого бараг 2 дахин нэмэгдэнэ гэсэн. Үйлдвэр технологийн паркын эргэцэн байдлын тухай хууль батлагдсанаас хойш засгийн газраас нийт 11 хуулийн этгээдэд паркийн үйл ажиллагаа явуулах тусгай зөвшөөрөл олгосон. За үүнээс ердөө 7 паркийн үйл ажиллагаа явагдаж эхэлж байгаа боловч за хөрөнгө оруулалт хангалттай хэмжээнд татаж чадаагүй гэдгийг хэлж байгаа юм. За яагаад гэвэл хөрөнгө оруулалт татах бизнес эрхлэх за тогтвортой орчин бүрдээгүй дэд бүтц за хөгжих боломж байхгүй за бүтээн байгуулалтын санхүүжилтийг шийдвэрлэж чадаагүй зэрэг ажлуудыг үйлсэт байгаа. За тэгвэл хууль батлагдсанаас хойш үйлдвэрлэл технологийн парк байгуулахар нийт 11 тусгай зөвшөөрөл авснаас за 7 паркийн дэд бүтц байгуулалтанд за улсын төсвөөс 8 тэрбум, за орон нутгийн төсвөөс 16.8 тэрбум төгрөг, за төрийн өмчит үйлдвэрийн газраас 2.4 тэрбум төгрөг, хувийн хөвчлөөс 64.5 тэрбум төгрөг, за нийтдээ 91.7 тэрбум төгрөгийг за тухайн 7 паркийн дэд бүтц за бүтээн байгуулалтын ажилд зарцуулаад байгаа юм. За тэгвэл улсын хурлаас үйлдвэр технологийн паркийн за эрхцээ байдлын тухай хуулийг за 2009 онд баталсан. За одоогоос хууль хэрэгжиж эхлээд 13 жилийн хугацааг өдөж байгаа ч гэсэн за одоо хүртэл яг бүрэн гүйцэд ашиглалтанд орсон за үйлдвэр технологийн парк байхгүй байгаа нь за хангалттай хууль эрхцээ орчин бүрдээгүй байгааг харуулж байгаа юм.